Тэг ямар ч байсан нам марга найн хурлаар шийдэх байхаа л гэж байна. Энэ хурл дээр нэм мөрөнд даалгавар өгсөн юм уу бүлэг? Үгүй. Үгүй. Амын хүнсээр өгсөн. Засгийн газрыг байгуулахад ерөнхий сайдыг тодруулах үүргийг арсан бүлэгт шилжүүлээ гэдэг хэрэг. Тогтоол өөрчлөсөн гэдэг байна шүү дээ. За тэр бол тогтоол өөрчлөх юм баг бидээс бүгд зөвхөн чагнажсэн шүү дээ. Тэгж засгийн газар чинь ерөнхий сайдгүй засгийн газрыг бусад нам бүлэгтэй тохирцсон гэж байхгүй шүү дээ. Ийм ерөнхий сайд байгаа. Ингээд ингэж хамтдаж ажиллана гэж уучлаарай. Логик өвчгсэн. Ерөнхий сайд л засгийн газрынхаа асуудлаа цуг ирэн шүү дээ. Хяналтын өрхөө орон маань өөрөө бас дөрмийн дагуу байх хэрэгтэй байхгүй. 6-аас доош хүн байж сурал 40 төгтөрүүлдэг. Гэтэл одоо 3 4 хүн сууж хагаад бас тогтоол юм гаргасан гэсэн. Тэгэхээр 8 гишүүн дээр бас нөгөө тогтоол орж ирээд унсан шүү дээ. Тэр хяналтын өрхөө орон маань бас өөрөө дөрмөө байсан шийдвэр гаргах хэрэгтэй гэж ойлгож байгаа.